За юу үзэгчдээ, өнөөдөр Granny-гийн аниматон үзэх байгаа. За би энэ новшин гэр төллөөд байна. Юу эсэ, ямар сонин юм бэ? За за за. Granny-гийн гэр төллөөд байна. За одоо ингээд Granny хаана? Гараад Granny. Энэ хаана тоон орон дээр жижигхэн Granny гараад ирлээ шүү дээ. Тэгэхээр чи намайг харна гэсэн үг үү? Юу л авчив? What? Ийм жижигхэн байж үг намайг харах ёстой доо. Тэгээ намайг харахгүй байгаа юм бах та. Мачи. Оо, Granny үйлчлээ шүү дээ. Энийгээ босоод ир. Битүү өдөөд чи гараад ир. Ямар бааш. Одоо энд зээл. Гэр орон чи юу юм? Миний ана тааз мадыг харалтаа. Үэ гэбэг. Таазан дээр юу нагаад идэв? Хөөш юу гэлээч өө. Би VR 360 градус тоглоом тоглож байна. Бодит мэдрэмж. Энэ хаалга нь өөрөө хаагдчихлаа шүү дээ. Эй, Granny битгий уйлээд байгаа ч зэргүй юм уу? За гэр оронтой танилцсанаа. Би энэ өрөө рүү орох юм уу? Би нээч юм уу? Үе. Baba, Үгүй, би тэгээгүй шүү. Би тэгээгүй. Үгүй, би тэгээгүй шүү. Би уучлаарай. Би тэгээгүй шүү. Би тэгээгүй шүү. Үгүй шүү. Би тэгээгүй шүү. Миний өрөө рүү битгий орооч. Нэг минутын дараа. Гөө хаалга дугалчих та. No, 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 no. Яна энэ тосгошоо урахад энэ нам харах нэ. Үгүй энэ юу вэ? Би тэгээгүй шүү. Би тэгээгүй. Where are you? Үгүй, чи над руу яагаад заагаад байгаа вэ? Ямар бэлэр юм бэ? Ингэж болохгүй шүү. Аа, ингэж болохгүй гэрээ.